Hi guys. За манай гэр бүлийн сувгийн Намка Зэмка булан маань та бүхэндээ энэ хүн мэдчилж байна. Намайг Тимка гэдэг. Намайг Намка гэдэг. За За өнөөдөр хоёр Slimy ASMR логик одоо видеог та бүхэндээ хийж үзүүлэх гэж байна. Энэ болохоор энэ slime, энэ болохоор аа ойдог одоо баримлын айд баримлын шавар. Ойд баримлын. Ер нь бол энэ бол бүгд баримлын шавар болдог гэсэн. За тэгээд бид тэр өнөөдөр та бүхэндээ энэхүү гайхалтай slime-ны видеог хүргэж байна. Slime. За. Give me, give me. За. За энэ болохоор яг их ойд баримлын шавар байна. Энэ болохоор энтэй холонгот ойд баримлын шавар болно гэсэн. Тэгэж хэлээгүй штэ. За за мах. Зүгээр энэ гурыг холиор мөрнө гэсэн. И и. За. За та одоо нэг аяа явуулчих. Гэмэс гэмэс. Маш тааламжтай юм. За. За энэ хүүсүүд нэглэх хагалах хэрэгтэй. За, оо та бүхэн энийг харж байгаарай. Одоо байж энийг харж байгаарай. Байж байж байж. Доо гот гот гот. Боо гот гот гот. Одоо би. Одоо би бүр лав оруулна. Зүү гимэгэс гимэгэс. Аа. Вау, нартай. За энэ ингээд ер нь бол ингээ гаргацсан бол гаргацсан бол аюу гой болдог. Гэтэ даа. За, ай капитал. Гимэгэс гимэгэс. За, за байж байж. За. За энэ савын цааш дуулчих. За сав цаачаа. За одоо энэ хоёрыг бит хоёр хувааж авах болно. Маш гоё. За одоо хувааж авах. Э та одоо жоохон ингээд надад жоохон хөө. За. За өө та арай их юм юудаг авч авсан бэ? Энийг Хэцүү шүү дээ би чинь. Таатай. За одоо ингээд ASMR. За сайн. Байж л сонсол та энэ намайг сонсол. Та бэрэж үз та. Вау! Одоо би Хүсэн өрөөд нь биеллээ. Одоо би бэр. За одоо бид хоёр бүх баримтлын шаврыг холих болно. Энэ хоёрыг холно. Эдэн үсийг холно. Тэгээд энтэй холно. юм яриад байгаа. Оо, гэнг гэнг. За. За одоо холилт ажиллах. Зү. Come here. Ой, болооч. За. За одоо энийг бид хоёр бас энэ айгуу гоё юм аа. Эгүй нэг гоё бас нэг гоё Нэг юм дуу дуурчихгүй. Нэг танаас нэг харагдахдаа энийг юм лаг шиг харагдаад байгаа. За одоо би энийг авах болно. Та нар чараа. Би энэ шарыг авчих. За. За тэгээд хоёул энийг хуваад авна. Ойлгов уу? За чи микрофоноо бариар би дүүн сонсголоо. За. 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 Нэсэн дуурчих. За. Одоо харин тий. За одоо минийх, одоо минийх. Миний авч. Энэ яг юу тийм. Халаа за. За үе за. Хей хей. За. Оо миний хөр ерөөсөө дуурдаг. За за дуурахгүй байна худлаа юм байна. За. За одоо бид хоёр энэсээ жоохон нэг авч байгаа. Энтэй холино. Би бол болохоор одоо энтэй холих гэж байна. За би ч гэсэн муу адил. Хайц руу аяа буцаж. Яг цаа. За хийчихэл. Тэгэхгүй бол би жоох нэг аваад. Тэгэхгүй бол таван дээр ч багтахгүй. Танихгүй шүү. Тоног авах юм уу? Тийм ээ хоног. Хагал. За Би ч гэсэн энэ талыг авах уу? чи юм хийх. To come up. Come up нэгс нэгд аваад за одоо ер нь бол их гоё гоё бичлэгнүүд дээр чинь одоо ингэ юм аа. Бид хоёр бол ингээд слаймын бичлэг үзэл гордоол сонсоол байгаад идэг байсан. Одоо харин тэр хүсэл мөрөөдөл маань биелж байна. Гэтэ яг ингээд слайм айгу гоё дуугадаг тийм ингээд яг дээрээс нь ингээд ингээд дарахаа. Сайн шигтэй гоё. За одоо энийг нэг талын авч хийгээл тэгээд За. За би ч гэсэн ингээд л нэг тийм л шүү. Өө за манай их ч бол угаасаа мэрэгжлийн угаасаа өдөр шөнөгүй үздэг байгаа. Тэгээд би тэрийг хамтдаа үзээр агаад Ингээд гоё ороогоод дуртай болсон юм уу? Мөн байх слайм дургуусаа тэр слаймын видеог үзээр агаад дуртай болчихсон. Энийг ч гэсэн жоох нэг. Яа би өстө нэр тайшиг болох. За ингээд яг нэг юм уу? You wanna control. Oh, you best. Йоо. Та гоё болчихлоо. За Ерөөсөө гар маранд наахгүй. Энэ дээр би одоо эндээс жоох нэг мод хийн. Үгүй наахнаас хууль тал талын хамаач авна штий. Эндээс ингээд инглээ. Холилтын үйл явц үнэхээр гайхалтай байх болно. За одоо эндээс бас би жоох нэг авна. Би гэхдээ яг слайм тийм нарийн Энэ чинь одоо ингээд жишээл одоо би ингээл амар ууртай явж чадхад энийгээ базаал ингээд ингээд ч юм уу стресс тайлэгдчихсэн шүү дээ. Тэгэхээр их гоё. Тийм. Тийм учраас би слайм их дуртай л да. Гоё тий. Тийм гоё. Тэгээд юу яадаг вэ? И и Нэц. Нэц. Э нэц. Сайхан гэж жоох нэг. Wonderful. За амар гоё зөөрхөн бод энтэй болцсон чинь. Яа, wonderful. Хамгийн хамгийн бест дугаард нь слайм өөрөө л дөө. Тийм. Яг ингэ та нар яг сая сонссон бах. Тэгээд айгүй гоё л доо ер нь бол слайм гэдэг чинь. Слайм гэдэг зүйл чинь ер нь бол яг зарим хүмүүс мэдэхгүй байж магадгүй. Слайм гэдэг чинь болохоор ингээд хүний стресс тайлдаг. Гэтэ нэг бол ихтэй хүүхдүүд л мэднэ л тээ. Том хүмүүс гэхдээ нэг сайн мэддэггүй. Хойд энийг үзээд мэдэх байхаа гэж бодож байна. А тэгээд ер нь ингээд слайм бичлэгүүд дандаа гадаад За байж байгаа би заадаг. Anything wanna control. За, слайм бичлэгүүд ер нь бол дандаа гадаа бичлэг байдаг. Тэгээд бид хоёр одоо анх удаа Монгол хийж байна гэж бодож байна. Гэтэ яг бид хоёр Би л нэг юм ASMR хийж байгаа Монгол бичлэг лав харж байгаагүй. би гэсэн харж байгаа үдтэй байж байдаг байж магадгүй. Энэ бас бид үдэ гэж магадгүй. Тийм. Сая гоё дугаарцсан яач вэ? Энэ микрофон байхаар дуу болчихсон байхгүй. Энэ бас их зэвүү нэ. Anything wanna control. Аюугаа сүнэлттэй болчихсон. Биний гар нэг. За энэ бол Одоо юм л яаж үүний гоё гэсэн чимээ гаргаад идэг гэхлээр одоо яг энэ нь шүү дээ тий. Энийг болохоор ингээд нэх гоё сайн ингээ сунааж байгаад их сайн сунаа гэж ирсэн. Сайн сунаах гэж ирсэн. Тэгтээ ч гэсэн явах гарна. За ингээл энэ нэг үүрмэг аягаа нэг зарим нэг юм үүрмэг байдаг шиг шиг харагдав. Идчихэр. Оо, сайн хэн боор. Тэгээд за нэг юм байна. за одоо бид хоёр энийгээ ингэ тавьчаад Тэгээд бид хоёр дараагийнхаа дараагийнхаа ажмал юу гэхлээр бэж бэж бэж. за энэ төрөн дээр тавьчих. Би бол тавган дээрээ тавихгүй. Бас гэж байгаа дүрээ. За за ийм хоёр бас нэг ойд боёмтой шагнал шиг юм хоёр юм байгаа. А за энийг бид хоёр ингээд тал талаар нь бас адилхан. Үгүй байж л та хувааж авна. Тэгээд тэгэн гутаа ингээд хоёул ингээд холино. Control. За тэгэд би хамгийн ихэд энтэйгээ ингээд нийслээ юм. Хөө яг та. Маш нийслээ юм бид. Ако ако ако. Ваа нэг бандо бандо. За за би гол үеийн ажиллагаанд орлоо. Энэ үеийн бэст өнгөтэй болно гэдэг бол ихтгэлтэй л юм л та. Цагаан тагалсан юм уу тий? Би ч гэсэн цагаан тагалсан. За ингээд сайхан бүрээлээд өгнө. За ингээд ийм сайхан тултсан гялгар юм болно. Тэгээд сайхан ингээд базаад өгнө. Ингээд Ер нь базаад. бол одоо нэг хүүхд чи слайм дээр дуртай болоод байгаа шүү дээ. Тийм ер нь бол тийм слайм скуши тий. Тийм. Яг л нэг хойл стресс л одоо одоо нэг хүүхд тайш. Стресс нь ороод байгаа юм байна шүү дээ. Тэгээд барихаар ингээд бариад ахаар ингээд ингээд айгу юу болчдөг л доо. Нэг стресстэй стресс тайлдаг л та. Айгу гоё нэг сайхан мэдрэмж. Яг Тийм. тийм уурсан бадчих шиг гэж бодсон юм аа шүү дээ. Слайм уурласан юм. Энэ энэ слайм илүү стресс тайлдаг, сквиш нь илүү стресс тайлдаг. Миний бодлоор за мэдэхгүй юм аа гарт ирэхгүй. Энийх ер нь бол сквиш тэр бодлоо л хэлнэ гэсэн шүү дээ. Би яг бүр тэгж баримттай тийм хууль бол гिचлээгүй ш. Тийм үү мэдээгүй. За энэ бол айгүй гоё нэг зөөл ягаан өнгөтэй болох байх гэж би бодоод байна. Миний бол нэг юм Манай их ч болохоор ингээд нэг ийм иймээр ингээд нэг хумс хийгээд идэг байхгүй юу? Хумс. Тэгээд ингээд манай их ч нэг маникюр педикюр болох юм шиг байна. Ингээд би ингээд нэг хумс хийгээд үзэхлээр нэг гацын хэлбэртэй хумс хийгээд үзэх нь урт хумс хийхээр тийм ариунны сор мавуудаа гат хэлбэртэй болоод идэв. Тэгэхээр манай их болохоор айгүй гоё хэлбэртэй болдог байхгүй юу? Йой. За слайм жоох юм хитүүлч үү дээ. Харин анаа дахиад цагаан За би байх. ногоонтойгоо байлнаа. За энэ яг минийх бүх бүрхийн минийх шүү. За одоо би ногоонтойгоо эй. Тэсрэг бөмбөг. А нэр бис тогоос нь бол энийг ингэж тавьж байгаа. Эндээс ингэж. Би өөр нь бол тэгчээгаа л өрөөгээд явдаг дөө. Хэд буруу юм бичих юм бол алуул шүү дээ. Оо. Ер нь бол Хайрлаад ер нь бол таны бодлоор аа хиттэй байхгүй юу? Комментэн дээр бичээрэй. Оо. Чиний бодлоор чиний бодлоор. А миний бодлоор гэтээ яг зарим талаараа гоё, зарим талаараа жоохон муухай л та. Ингээд Ягаад? Ягаад? Яац юм? Яа. Ингээд айгу зодуултал ялангуяа би ч бас хоёр ихчдэг ч хэлэх үү? Зодуултал. Манай чи амар далцсан байхгүй тэгэл амар хөөрөө тэгэл. Тэгээд би би харин болохоор би санаа бодлоо хэлчихье. Дүүтэй амар гэдэг гэхлээр бас нэг талаараа гоё л дээ. Ягаад гэхлээр одоо жишээлбэл дүүгүү одоо жишээ нь би дүүгүү юу Айлын баг, айлын баг, айлын баг. тий айлын баг. Айлын баг л гэж баах их нартай тэгээд одоо дүүх гэхлээр чинь одоо өөрийнх нь хийж байгаа юмыг хамт өөрийнхөө өөрөөс нь юм асуух гэдэг ч юм уу. Зөрөнтэй болон сайхан талуудтай тэгээд манай дүү чинь хичээл хичээл мэдэхгүй юмас анигаасаа асууна. Тэгээд манай чинь манай дүү ч одоо дөрөвдүгээр ангид төгссөн. Тэгээд би дөрөвдүгээр анги төгсөөгөө одоо нөгөө нэг зарим зарим өвлийн амралт мамралтаа би дүүд англи заад байсан тэг хөөр. За тэгээд ер нь бол юу бас юу гэж амарч байгаа юм бэ? Тэгээд нөгөө нэг юу би бас ингээд ингээд айгүй их ингээд их нартай зодуулсаар хагаад ингээд нэг одоо дүү ингээд зодмоор санагдсан л та. Тэгээд тэсүүжин түрүүн за айгүй их баярлсан. Гэтэ одоо том болохоор л зодон доо гэж бодож байгаа. Манай чинь эсүүжинтэй амар хайртай, эсүүжинтэй маяглаа л яваад идэв. Тийм нэг бит хоёр ч одоо Бит хоёр 10 10 насны зүрх тэсүүжин бит хоёр чинь Аа, 8 тийм, 8 байна 8. Тийм үү? Тийм 8. За, тийм ээ. Би 10 насны тэсүүж 2 насны. За бас нэрээс нь бас нэг гоё зүйлийг хэлэхэд юу их гэхээр юу яаж байгаа? Юу хэлэх гэж байгаа юм. Аа нэг тийм. Аа Хүй та минийхээ яагаад бариад. Цэлгүүнээ бит хоёр юу? Одоо ингээд нэг би нэг айлын хонох байсан чинь манайс би тэр үед нэг ганцаа ганц хонсон байхгүй хичээндээ хонсон чинь цэлгүүн За чимээгүй ээ. Үйлсэн гэсэн амар хөөрхөн. Би бас дүүгээ удаан харахгүй байхлаар уйлчдээ ш. Манай дүү одоо тусланд явцсан ч байд юм уу? Би тусланд явцсан байдаг ч юм уу. Тэгэхээр дүүгээ санаад уйлаа. Энэ мөн чинь уг нь бол зүгээр ахад дургуун өрөөд байдаг боловч хөөрхий чаваас хөөрхөн л дөө. За та нар бол ингээд коммент бичээрэй. Игчтэй юм уу дүүтэй байх ямар байдаг вэ гэдэг коммент бичээрэй. За, за одоо бид нэр слайм руугаа анхаарлаа хандуулъя. Энэ төсвөр нь яг энтэйгээ ойлгохлоор айгүй гоё болт юм байна хүмүүсээ. Тийм зүйл нь ялцгарч болохоор тийм. За ингээд энэ миний хийсэн бүтээлд бол энэ гурван слайм байна. Тэгээд энэ бол ингээд миний тэр слайм байна. Одоо нэг алдартай слайм ч юм байлаа гэж тэр хүн шүү дээ. Гар хурн амар төвшөрсөн юм байдаг гэж байна шүү. Биш ээ. Тэр чинь компьютер яадаг хүнийх юм биш үү? Компьютер оролдог уу? Тий. Банк занкны үнийх юм биш үү? Тийм ч юм болоо за мэдэхгүй юм. Гарвар гэсэн. Ямар нэг тийм. А би та бас нэг дуу чимээ дахиад сонсохыг гэж бодлоо. Гэтэ шүү дээ. Энийг бас гоё нэр оруулах юм бол чи бол юм биш. За. Чиний микрофон ирсэн. За энэ юу? Нөгөө нэг оо яач юу? Чи ингэ зангана. Хөөе та микрофон дүүрдэг. Хөөе, ийм слайм шимээс суудаг бүр аппликейшн гэдэг юм биш. Аа тий, нөгөө нэг ингээд ингээд чихвч нэгээ сонсохоор ингээд ингээд тавьцаар ингээд чихвч нэгээ сонсохоор амар амар гоё. Ингээд би нэг слайм чимээс ингээд амар шар хөдлөд. Авах юм санагдсан амар. Юу юм? Ямар юм бэ юм бэ чи. За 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 энэ слайм их сайхан. Тийм, слайм гэж ер нь бол яг иймэрхүү юм байдаг шүү. Мэдэхгүй хүмүүс нь мэдээд аваарай. За, өнөө нэг юм хэлдэг. Би л. Одоо ингэ нэг манай ангийн хүүхдүүд болохоор ингэж байхгүй. Одоо ингэ слаймнууд чинь нэг хүмүүс өнөргүүлдэг. Тэгээ манай ангийн хүүхдүүд болохоор надад зөвлөхтөө яаж слаймыг гоё юмтай болохыг найз минь манай ангийн слаймыг мэрэгчлээ хүүхдүүд байдаг байхгүй юу? Амар гоё гар хуунастай юм болчихсон. Тэгээ тэр хүүхдээс би асуусан байхгүй. Слайм яаж гоё юмтай болох вэ? Багшаа. Тэгээ асуусан чинь манай ангийн хүүхд ингэ. Чи слайм дээр нэг гоё гарын гой нүг тийм гоё унштай сүдэг ч юм уу эсвэл тиймэрхүү биеийн зохион сүдэг ч юм тийм тийм үлстэй янз бүртэй болно нэг. Тийм. Хинэ. Яра яа. Үзье. За юу вэ? Тэгтээ нэг слайм тэгээд манай их слайм тэгээд нүүрний будаг модог хойлоод дүнг оруулах гэж фармаси малбас төрөөрөөд тэгээд бөө юм болгодог байхгүй юу? Тэгээд гар нь баахан өнгөтэй болчихсон. Тэгээд нөгөө нэг намууны чинь юм уу ээжийн нүүрний будагаас сэргэлчин. Тэгээд алуулт юм чинь. Аюу хэцүү. Йоо. Юу мангар. Өдөр гарах чинь тхүү. Өө сайн гаргацаа. Та гаргах үед байгаагүй. Гонжин зөө. За чимуухай явъя. Битэр. Таны нэгцээс юм аа. Камера. Яа, болиоч тэ одоо. Яг би яг ингэж сонсох. За эхлүүлээрэй, эхлүүлээрэй. За, хүчи байж миний дөө. Байж. Яа, асуу мэрэгсэн юм байна уу мэн. За. За одоо ер нь бол ингээд ер нь бол бүрэлдэхүүний болчлоо. За ер нь бол бүтээрээ хийсэн бүтээлх юм бол эднүс байна. Энэ бол бүтээлдээ ч байх юм биш. Зүгээр юм л. Мөн чи юу болсон юм? За энэ байна, энэ байна. Ингээд дөрвөн бүтээл хийлээ. Өнөөдөр нийт. За. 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 За ингээд ер нь бол өнөөдрийн Номко Цимка видео маань дууслаа. Дуусах өндөрлөө, өндөрлөх гэж байна. За тэгээд юу ягаарай? Битэрийг одоо хөгжүүлэхийн тулд subscribe дараарай. Баярлалаа, баяртай. Чи Subscribe дараарай. Нахти таяа. За, баяртай. Хайртай шүү. Дануги. Өөч. Дануулжи. Дануулжи. Хариудаа. Хариудаа. Subscribe дараарай. Subscribe дараарай. Баяртай. Баяртай. Princess and I go the one when the guy goes. Princess and I go to find out what's the best to be blind and blind with all of the city. За, баяртай.